Жаргал сайхны мөнгөн хит 1977 оны 7 сарын 9-нд Улаанбаатар хотод төрсөн. Дархан хотын 7-р дунд сургууль төгссөн. 2000 онд худалдаа үйлдвэрлэлийн дээд сургуулийг худалдааны менежмент мэрэгчлэр төгссөн. 2002-оос 2008 онд Дархан хотдох Христэд итгэгчдийн нөхөрлөл сүмд ахлагч. 2008 онд Сингапурын FCBC сүмээс пастраар төлөвлөгдсөн. 2003 оноос одоо хүртэл Дархан хотдох пасторуудын зөвлөлийн тэргүүн. 2008 оноос одоо хүртэл Дархан хотдох Христэд итгэгчдийн нөхөрлөл сүмийн пастраар ажиллаж байна. Эхнэр 3 хүүхдийн хамт амьдардаг. Ном унших, хөгжим сонсох хоббитай. Дээ тэр үед би ээжтэйгээ дүүтэйгээ амьдардаг байсан л да. Манай аав тоо гинт хэрэгтэй. Тэгээд шоронд хоригдчихсэн. Тэгээд ер нь бол миний хувьд амьдрал ирээдүй ямар ч найдваргүй харагдчихсэн. Би нээсс нь үнэн байх юм бол би бодох хэрэгтэй юм байна тий. Аа би нэгдүгээр амар муу хүүхэд бол ерсэн байгаа. Эх хүмүүжлдээ сурлах сайтай багшийн хүүхэд байсан. Хамаг оюун бол юу вэ? Ирээдүй маань юу бол? Ямар байх вэ гэж айдгсэн. Тэгээд миний хамгийн их баярлж хэлдэг юм юу гэвэл эс тэгснээс олж тэр үед цагаас хойш би ирээдүйдээ улам итгэлтэй болсон. Нээсийн намайг замчилсан зам, намайг төлөвшүүлсэн тий хүн болгож төлөвшүүлсэн тэр сургаал орхиж явж болохгүй үнцэн ясвартун харагдсан. Бид энэ удаагийнхаа дугаарыг Дархан хотын модерн намаац ресторанаас үргэлжлүүлж байна. Тэгээд Дархан хотод ирээд мөнгөн хит пастертай та бүхнийг уулзуулахар ирээд байж гин. Тэгэхээр Мелани жирэмсэн тий? Тэгэхээр одоо хэдэн сар төрөх вэ? 11 сар ихэр. Одоо хэд дэх хөвгтөө? Манай 4 дэх хөвгт. Ер нь хэдэн хөвгттэй болоё гэж төлөвлөж байна? Мэдхгүй. Одоогийн байдлаар 4 гэж бодож байна. Тий юу тий. За за. Өчигдөр бас семинар заасан гэсэн тий. Ямар хөс сэдвэр? Тий өчигдөр ер нь сүмийнхаа удирдахч нарыг байрж усах зорилготойгоор сүмийнхаа алсын хараа, ертөнцийн эзний бас тэдний дуудсан тий хүмүүсийг дуудсан дуудлагыг хүлээж авах зорилгоор бид нар тийм нэг 5 хичээлтэй тийм семинар өдөржин гоцхон байгаалсан. Тэгээ үнэхээр амжилттай болоод өнгөрсөн л дөө. Үнэхээр амжилттай гоё болсон. Тэгэхээр анх яаж Христтэй танилцжээ? Манай ихтрийн хувьд бол Христтэй гэр бүл төссөн. Тэгээ 6 настайдаа л баг Христтэй итгэсэн баг. Би 15 настайдаа ер нь итгэсэн. Христтэй хүлээж авсан. Тэгээд тэр 192 оны 100 би хотод амралтаараа байжгаад тэр би дарханд идэвсэн л да. Гэтэ амралтаараа хотод байсан. Тэгээд хотод байжгаад мана нэг ах, мана ихчээ нэг нөхөр нь нэг сүмд явдаг байсан тэр үед. 92 онд штэ. Тэгээд үрдэн игээд лөө мөхин гэрэлтч лөө явдаг байсан. Тэгээд кампус курсетийн тэр үед нэг түнэл дээр нэг эсийн тухай эсийн кино гаргаад тэгээд намайг үрсэн байхгүй ч ач үзээч. Тэгээд би тэр үед 15 настай байлаа. Тэгээ очоод тэр киног үзсэн. Олон хүмүүс үзчихсэн. Тэгээ яг кино дуусаад ерөөсөө надад орж исэн ганцхан асуулт бол юу вэ гэвэл за энэ ярьж байгаа юм үнэн бол одоо мөн баларна. Би бол ер нь бүтэхгүй явж байгаа хүн. Тэ ер нь буруу тэ юм хийдэг, худлаачтай, улгаачтай ер нь хүн болгоно л юм тэ тийм их амжилттай. Тэгээд би ер нь юу гэж бодсон бэ? Би ер нь тэнцэхгүй юм байна. Энэс нь үнэн байх юм бол би бодох хэрэгтэй юм байна тий. Энэс нь итгэхгүй болохгүй юм байна гэж энэ бодсон. Тэгээд тэрнээс хойш тэр миний амьдрал нэлээд ондоо олж эхэлсэн л тий. Юмд хандах хандлага. Ер нь Есүс гэж хинбэ гэж сонирхоод эхэлсэн гэсэн үг. Тий, сонирхож эхэлсэн. Би бол юу ч боддог вэл яг тэр оройл би Есүстэд итгэхээр шийдсэн байна гэж өөрийгөө боддог. Тэгээд яг үнийг хэлгээд хүмүүс ингээд би яг тэд сарын тэдний өдөр ингээд ирсэн сийсэн минь та миний амьдралд орж ирээч гээд гуугаал ингээд эсдэгсэн байдаг шүү дээ. Надад ерөөсөө яг тийм ерөөсөө байдгүй. Нэмэтсэн чинь би эсдэгдэг болсон. Сүмд явдаг болсон. Гэтэ би яг тэр кино үзснээс тэр даруудаа сүмд яваагүй. Буцаж дархандаа ирээд 11 сард хичээл орчоод би ангийнхаа хүүхдтэй хамт дарханд байгаа ганц сүм. Одоо манай сүм л дээ. Эсдэгчдийн сүм. Нөхөрлсөн. Энэ сүмд анх ирж ирсэн. Тэгээд тэр үеиг бол үнэхээр сайн санддаг тий. Тэгээд сүмд орж ирээд үнэхээр гоёисэн. Тэгээд тэндээс хойш тэр хамт олон тэнд ярьж байгаа зүйлүүд тий хамгийн гол надаас шаардж байгаа тэр үнсэн тий стандарт тэр бүхэн надад орхиж явж болохгүй үнсэн ясвартун харагдсан. Тэгээд эхэндээ бол найз нөхрөлллийн журмаар тий октод харсан шинэ найзуудтай олсон гэдэг үднээсээ ер нь сүмд аяух явдгаас нь эсвэл тий шинэ залхам алхмаар заасаар агаал тэгэл
Есүс бүр үнэхээр өөрийгөө зориулахар шийдсэн дээ. Тийм, сэтгэгч болж. Тэгэхээр тэр үед яс суртгуун бас их ингээл сурж ясан гэж энэ сүмэстэй. Есүс итгэдэг хүмүүс угаасаа тэгж ярьдаг л да. Би сүмд ирээд өөрчлөгдсөн. Би Есүс итгээд би өөрчлөгдсөн гэж их ярьдаг. Тэгэхээр таны хувьд яг ямар өөрчлөлтүүд байв? Аа, би нэгдүгээрт амар муу хүүхэд бол ерөөсөй байгааг. Тийм, манай ер нь ал нааг мэддэг хүмүүс ихчлэн. Тэгээ наа аюу сайн шадаг, сайн хүмүүжлтэй хүүхэд. Багшийн хүүхэд. Тэгээд багшийнхаа одоо ээжийнхаа сургуульд явдаг, багшийн нэр хүндээ өргөн хүүхэд гэдэг тийм нэр хүндээ өргөн. Тэгээ их хүмүүжлтэй, сурлаг сайтай багшийн хүүхэд байсан. Гэхдээ зүгээр эс тэгснээс болж бидний миний дотор орсон хамгийн гол юм юу гэвэл Есүсийн намайг замчилсан зам, намайг төлөвшүүлсэн тийм хүн болгож төлөвшүүлсэн тэр сургаал юм да. Тэгээ үнэхээр өөр хүн болж болох байсан бэ. Тийм харин ертөндөөс нэг би өөр хэл сургаал дээр өсгсөн. Гэтэ би ерөөсөө яг Есүс тэгснийхаа төлөө хүн болгоно тийм бардам баярлаж хэлэх ганц юм байдаг. Тэр юу гэвэл яг тухайн үед бол би 15 та байсан шүү дээ. 15 настай хөвгтэйсэн. Тэгээд хамаг оюун бодлын үед ирээдүйн маань юу бол, ямар байх бол гэж айдаг ус. Ерөөсөө тэр үед чинь шилжилтийн нийгэм тийм талхандаа алалцдаг, нөгөө махан дээрээ алалцдаг амар үеийсэн картны барааны. Тэгээд мэдгүй шал ондоо мэдгүй эдийн засгийн тухай тийм 15 настай хөвг сонсож эхэлсэн. Одоо ерөөсөө ингээд би хаашаа яаж амьдрах юм бол. Тэгээд тэр үед би ээжтэйгээ дүүтэйг амьдрдаг байсан л да. Манай одоо гинт хэрэгтэй хийгээд шоронд хоригдчихсэн. Тэгээ ер нь бол миний хувьд амьдрал ирээдүй ямарч найдваргүй харагдчихсан. Тэгээ ямарч итгэх юм байхгүй. Юунаас зурхаа мэдгүй ингээл сарвалдчихсан. Тэгээ өсвөр насны хүүхэд нэгдүгээрт өөрийгөө олж мэдмээр энэ би хин бэ, хин болох вэ гэдгийг олж мэдмээр энэ. Хоёрдугаарт ямар байр суурин дээр ямар үн цэнийг дааж амьдрах хэвээр тэрийгэ мэдмээр. Тэгээ яг Христийн сургаал надад тэр бүхнийг ер нь зааж өгсөн чиг. Тэгэхээр миний хамгийн их баярлж хэлдэг юм юу гэвэл Есүс тэгснээс олж тэр үед цагаас хойш би ирээдүйдээ улам мэтгэлтэй болсон. Яг бол ертөнцийн эзний гар дээр миний амьдрал байгаа. Түүний сургаалыг дагаж явах нь миний зам. Тэ? Тэгээд үнэхээр надыг хүмүүжүүлсэн юм бол тэ миний ертөнцийн эзний минь сургаал, тэ? Сүм мэн хамт олон мэн гэж би боддог тэ.